Эрүүл мэндийн яам, Азийн хөгжлийн банк, эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 4 үзүүлж байна. Монгол улсын нийт эмнэлэгт хэвтэн эмчлүүлэгчдийн 30-аас 40%-ийг шаардлагагүй буюу өрхийн эмнэлэг эсвэл амбулаторид шийдвэрлэх боломжтой тохиолдлууд эзэлж байна. Эргэн та тасаг амбулаторийн шин зохион байгуулалттай шилдэг техник технологи бүхий олон улсын туршлагад суурилсан олон мэргэжлийн үйлчилгээг нэг цэгээс үзүүлэх өдрийн эмчилгээг сонгосноор цаг зав, чирэгдэл, зардал мөнгөн хэмнэж гэр бүлдээ илүү их зав гаргаарай. Шинэчлэлийг дүүргээс эхлэе. Олон улсын шилдэг туршлага, тасаг амбулаторийн шин зохион байгуулалт, шилдэг техник технологи, шинэлэг сувилахын тусламж, чирэгдэлгүй үйлчилгээ таны цагийг хэмнэ. Иргэд олон нийтийн өргөн оролцоо, шаардлагагүй хэвтэлтийг бууруулна. Өдрийн эмчилгээ, тохиромжтой эмчилгээ.